Би говийн хүү, говь тал хээр хосолсон урлаг спорт салбарын алдартан авьяастай төрөн гарсан 100 жилийн түүхтэй энэ Увид хаан сумыг Пүүрэнгай аймгийн Түүрэг сум гэдэг. Та Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан X төвч продакшны жүжигчин Төрөвтийн бараг Түүрэг сумыг гэдгийг мэдэх үү? Тэр бол Төгрөгийн хүү. Би говийн хүү. Миний аав Өвөрхангай аймгийн Төгрөг сумынх. Би энэ жил 7 сарын 24, 25, 26-нд болох Төгрөг сумынхаа 100 жилийн урилгыг хүлээгээд авлаа. Та шинэхэн арслан Цэдэн содномын бян бутганыг Өвөрхангайн Төгрөг сумынх гэж мэдэх үү? Тийм ээ, тэр бол Төгрөгийн хүү. Би говийн хүү. Төрж өссөн Төгрөг сумын түүхэн 100 жилийн шинжилэх болж байна. Та бүхэн минь түүхэн ойгоороо дэнжих цодол сайхан наадаарай. Үндэсний шахаан спортын Монгол улсын мэргэн Гонсонгдоржийн Наранбат Төгрөг сумынх гэдгийг та мэдэх үү? Тэр бол Төгрөгийн хүү. Би говийн хүү. Төгрөг нутгийн минь 100 жилийн ой 7 сарын 24, 25, 26-ны өдрүүдэд тохиож байна. Түүхт 100 жилийнхаа ойгоор төгрөгчүүд бүгдээрээ дэнж хотойдол сайхан наадацгаая. Бид төгрөгчүүд.